Магниотерапи буюу соронзон эмчилгээг эртний Египт грекүүд түгээмэл хэрэглэдэг байсан байна. Ямар ч эм тариа хэрэглэхгүйгээр биеэ эрүүлжүүлэх боломжийг Energetics Mongolia компани олгож байна. Эмэгтэй, эрэгтэй, хүүхдийн гээд бүх төрлийн эз биесэнд гоёлын хэрэглээндүүдийг буй эрүүл мэндэд ач тусаа өгдөг тул хэрэглэгчдийн итгэл хүлээсэн бүтээгдэхүүн болж чаджээ. Өнөөдөр би яг шинэ жилийнхаа гоёлыг Energetics брэндээ сонгоё гэж шийдлээ. Яагаад гэхээр энэ компани маань бараа бүтээгдэхүүнүүд надад нэгдүгээрт маш их таалагддаг. Хоёрдугаарт гоо сайхан гэхээсээ илүү эрүүл мэндэд бас маш их ач тустай учраас би Energetics брендийн эм үзүүлэлтээр гоёх дуртай. Бид нар өөрсдөө урлагийн хүн гэдэг тайзны өмнө, те, олон түмний өмнө гардаг гэдэг учраас бид нарт маш тийм гоёмсог эд зүйлийг бол байнга хэрэглэх шаардлага бол гардаг. Тэгээд Energetics брендийн гоёлын эм үзүүлэлтүүд маань бас маш тансаг гоёмсог харагдадаг учраас би бол хэрэглэх дуртай байдаг. Тэгээд энэ жил ч гэсэн бас шинэ жилийнхаа гоёлыг Energetics-ээ сонгохоор хүрэлцэн ирээд байна. Соронзон чулуу шигтгэсэн зүүлт, бөөгж, бугуйвч гээд өдөр тутмын хэрэглээ болсон гоёл чимэглэлийн эдгээр бүтээгдэхүүнээр цаг заваа хэмнэн өвчин зовиуроос салах боломжтой юм. Мөр, нуруу хөшиж өвдөх, толгой өвдөх, нойргүйтэх, хоол боловсруулах эрхтэн хямрах, бие сульдаж ядрах гээд энэ бүх өвчлөлд бүтээгдэхүүн үр дүнгээ өгдөг байна. Энгийн үе төдийгүй шинэ жил баяр ёслолын үеэр хэрэглэн давхар эрүүл мэндэд хөрөнгө оруулахыг хэрэглэгчдэд зөвлөж байна. За, миний хувьд одоо охид бүсгүйчүүддээ зөвлөхөд гэдэг юм уу, хандан хэлэхэд бусад хүмүүс зөвхөн сайхан харагдаж өөртөө таалагдсан тийм эмх зүйлтийг сонгохынхоо хажуугаар өөртөө тийм эрүүл мэндийг бас худалдаж аваарай гэж зөвлөмөр байна. Яагаад гэхээр одоо техник технологи хөгжлийн хэрээр тийм хүнд бол одоо орчин үед хамгийн чухал зүйл бол эрүүл мэнд болсон байгаа. Тийм учраас өөртөө гол нь хэрэгтэй. Хоёрдугаарт эрүүл мэндэд бас ач тустай энэхүү бүтээгдэхүүнийг хэрэглээрэй гэж зөвлөмөр байна. Олон цагаар ачаалалтай ажиллах, байнгын стресст орох энэ бүхэнд бид биеийн энергиэ алдаж байдаг. Гар утас, компьютер гээд өдөр бүр цахилгаан хэрэгсэлтэй харьцах нь биеийн энергийг хоромхон зуур алдагдуулдаг байна. Алдсан энерги аливаа өвчлөлөөс урьдчилан сэргийлэх хувьцтай гоёл чимэглэлийн бүтээгдэхүүнийг Energetics Mongolia компани худалдаалж байна. Energetics компани баруун дөрвөн зам Grand Plaza цогцолборын 10 давхарт байрлаж байгаа. Бүтээгдэхүүний талаарх дэлгэрэнгүй мэдээллийг www.energetics.mn сайт болон 70 10 31 81 91 40 31 81 дугаарын утсаар авах боломжтой байна.